болон манай баг Монголын рок поп хөгжмийн урлагийн түүх сэдвээр цуврал нэвтрүүлгийнхаа анхны дугаарыг эхлэх гэж байна. Энд зогсож байгаа нэг учиртай энэ бол одоо хуучин цирк, өнөөдөр циркийн коллеж гэж байдаг. Тэгэхээр яагаад эндээс эхэлж байгаа юм гэхээр би хувьдаа Монголын шин цагийн эстрад болон рок поп хөгжмийн түүх 40 оноос эхлэлтэй болов уу гэж үзтий. Мэдээж 40 оноос өмнө бол энэ урлаг байсан уу, байж таарсан. А зүгээр албан ёсоор Монгол улсад тэр үеийн одоо нам засгийн удирдлага тухайлбал Маршал Чоулсынгийн санаачлагаар анх циркийн жаас өгчм, багшаа нарыг өгчм анх байгуулагдсан түүхтэй. Чухамхүү яг энэ одоо энд байгаа циркэд Монгол улсын гавьяч жүжигчин Давуг Осоргой өдгөө амьд сэрүүн байгаа. Давуг Осоргой анх энэ оркестрийг удирдаж, энэ оркестрт өнөөдрийн ард түмний маань монголчуудын бахархал болсон цогцлогоо жишээлбэл саксофон үлээжсэн, мөр дөржва тоглодог байсан, гончих сумлоо аккордеон тоглодог байсан. За ийм олон манай урлагийн одоо хаад анх энэ санаатай тоглож өнөөдрийн рок поп их бидний зүй ёсны бахархал болж байт юм аа. Тийм учраас эндээс эхэлье гэж бодсон. Рок поп хөгжмийн түүхийг ерөнхийд нь одоо 3 үе шатаар ангилж байгаа гэж боддгийн бэ. Жишээлбэл 40-өөс 71 он. Яагаад 71 он гэхэлээ 71 онд Монголд Битлз маягийн соёл эрдэнэ намтлаг осол тэр үеийн удирдлагын шийдвэрээр албан ёсоор байгуулагдсан. Өөрөөр хэлбэл рок поп гэдэг утгаараа 71 онд байгуулагдсан. За 71 оноос хойш 90 он, 90 оноос хойш нэг үе шат гэж ингэж ангилж энэ нэвтрүүлэг энэ цувралаа хийх юм аа. Тийм учраас одоо манай эрхэм үзэгчд рок поп хөгжим сонирхогчд рок попын та бүхэн энэ нэвтрүүлгийг үзэж сонирхоорой. Мөн бас оролцоорой. За ингээд хамгийн ихнийхээ нэвтрүүлгийг Монголын рок поп хөгжмийн жинхэнэ загламаас эцэг Давуг Осоргуйтай уулзч одоо ийшээ орж ярилцлага хийнэ. Ардны улсын нэрэмжит циркийн коллеж буюу хуучин цирк. Баашин ярьдагсан бол энэ барилга мөн чихийг өгүүлэндэ. Хүмүүн бидэнд сэтгэлийн цэнгэл эдлүүлэгч дуу хөгжим бүхэн өөрийн цаг үе, үүсэл хөгжил намтар төвтэй байдаг. Монголын шин цагийн хөгжим буюу эстрад хөгжмийн үх түүхийн эхлэл энэ ваашинд тавигдсан гэхээр үнэхээр сонио. Сонин түүхээс нь сонсох гэж нэвтрүүлгийнхаа баатартай энд болцсон юм аа. Нацгийн Давуг Осор 1921 онд Дорнот аймгийн Матац уман төрсэн, 1934 оноос Ардын цэргийн хөгжимд хөгжимчин нэсэх дивизийн хөгжмийн дарга хийж байгаад 1940 онд Монгол улсад циркийн жаз найрал хөгжим үүсгэн байгуулагдсад хөгжимчнөр орж улмаар удирдаач болсон юм. Улсын циркийн жаз найрал хөгжмийн удирдаачаар 1986 онд насны чөлөөнд судлаа ажилласан. 1944 оноос уран бүтээлийн ажиллагаа эхэлж Дарвагийн шүлэг, Батхүчин, Баастын шүлэг, Хүлэн Чамаг, Мягмас Сүрэнгийн шүлэг, Шинэлэлт, Сэтэнжвийн шүлэг, Саруул талын хөндий, Төрсөн нутаг, Хүмүн зэрэг олон арвандуу зохиосны зэрэгцээ циркийн жаз хөгжмөд зориулсан дан хөгжмийн зохиолоо 1948 оноос эхэлснээр улсын циркийн 60 гаруй програмд 600 гаруй дан хөгжим төрүүлсэн. 1981 онд Монгол улсын гавьяач үжигчин сол үрдсэн. Монголын орчин үеийн эстрад хөгжмийн үндэслэгчийн нэгэнд зөв ёсоор ордог юм аа. Би одоо тантай ингээд зэрэгцээ сууж байгаа бол их баяртай байна. Яагаад гэвэл би энэ хөгжмөд энэ хөгжмийн далайд гişгснээр гарч чадхаа болсон. Тэгэхээр энэ гоё хөгжмийн ертөнцийг бидний одоо бидний дараачиг уу олон үеийг энэ сайхан дардан замын засч өгсөн анхны буянтай буурал маань бол та юм аа харахгүй. 66 жилийн өмнө гээд батэр та одоо тэгэхээр надд л их санам байна. Тэр анх Монголд шин цагийн хөгжим гэж ярил л да. Эстрад урлагийн үндэс суурийн миний бодлоор тэрнээс өмнө хөгжим байсан байж таараа тийм ээ. Гэхдээ ер нь би бол энэ яг өнөөдөр энэ рок поп хөгжмийн үндэс суурь нь бол 40 оноос
одоо үлдэлтэй гэж үзэж байна маа. Тэгэхээр та хэргийнханд орсомжаас хоёлаа сайхан ярьцгаая. Анх одоо 1940 онд Монголд цирк шаасууч хоёр шинээр бий болсон. За энэ ямар юу төхтөр 48 онд 38 онд зөвлөлтийн одоо тэр үеийн цирк ин бригад манайх нар бригадид явдаг групп тийм Монголд орж ирсэн байгаа юм. Тэр нь тэгтэл манай зориулсан биш нөгөө өөрийнхөө шугамар 17 дугаар аймагт одоо тэр чинь зөвлөлтийн цэргүүд их байлаа. Тэдний үсэд гэрээ тоглох ийм зам юу та орж ирсэн юм байлээ. Ерөнхийдөө дайхан бол эхлэх юм уу нэг одоо тэр үеийн та тийм тэгээд тэргээр явж гэсэн тэрнийг одоо маршал өгсөн байгаа. Тэгээд эндээс нь авсан бахалтай бодвол тэгээд зөвлөлтөд тэр юуг ахалж авсан хүнтэй уулзсан баг тэр. Одоо энд юу нэвэ? Зургнаа. Александр Мальтанович Болошин гэдэг хүн. За. Тэр Болошин бол одоо бас их том фигюр болж таарж шүү дээ. Тэг ил байх тийм. Урлаг хөгжүүлэгтэй. Тэр чинь манай дэхин гэсэн хүн. Тэгээд тэр л одоо тэд нар хоорондоо яриад тэгэл хойш нөрөгсөн санал онлоо тав ил гэж ингэсэн байлгүй. Тэгээ зөвлөлт засгийн газар санал тавьсан байгаа юм л та манай. Манай хата нэг юмтай болмоор туслаад наансан. Гэсэн тэгээ хэдтэй байсан тэгэл. Би юу би тэг чиргээ хөвчөнд байсан. За. Нас хэдтэй байсан? Залуу байсан. Залуу байлгүй. Нисхтивизийн хөвчмийн дарга байсан тэр үед. За. Тэгээд тэр нь одоо зөвшөөр өгдөг тийм юм болоо тэгэл 40 онд одоо манай цирк байгуулах болоод шивүүлтээс олон мэрэгчлээ өрсөн. Дэлхийн pop хөгжмийн хөгжил аль тэрте 1920-д оноос эхэлсэн төгтэй. 1920-с 1940-д оны үед Европ төвийн Шотланд Кэлтийн ардын дуу хөгжмөс гарсан гитарын урлаг уу юу? Гитартай яруу найрагчийн урлаг нь Америкт ирснээр нийгэр болчуудын үндэсний хөгжим, колоничлогчдийн дуу хөгжимтэй уулсан нэгдэж кантри орох урлаг болтлоо хөгжлийн үндэс болсон юм а. Харин энэ үед монголчууд зөвхөн цам майдрын бишүүрийн дуутай байсан гэвэл энэ дүр л болно. 1940 оны үед манай орны хувьд ховсгол долоотой бэхжүүлэх төдийгүй Монголын урлагийн түүхэнд шинэчлэл хөгжил авчирсан цаг байсан юм. Тэр тусмаа Монголын рок pop урлаг өнөөгийн төвшөнд хүртлэе хөгжсөн дардан бус замын эхлэл энэ л үеэс улбатай. Тэр үед манай армийн хөгжмийн ерөнхий сургагч гэдэг Арман Васильевич Эрхитняк гэдэг хормдоо байсан. Тэрнтэй нэг одоо манай тэр хөгжмийн багш маань уулзаад за хаана юу вэ? Халид алга чи хэлээс наацаад Смирноо гойсон тэгэхээр бас нөгөөд үлтэйгээ уулзаад арай нэг чахан толохгүй төрөх юм сурцгийн тийм шалгадаг гэсэн. Сонсгол энэ шалгах уу? Одоо чи бэлэн болсон. Бэлэн одоо үлээдэг болсон хөгжимчтэй. Аа тэгэхэд бол тэр нэг хайхтар шалгалт хөгжимдэр бол нэг хайхтар яваагүй. Яагаад гэхтэр сэргийн хөгжмөс холтой хөгжимчтэй явсан. Төв хорооны тогтоол гараад хай тэднес тэрийг эндээс энийг гэдэг. Ямар цахилгаан гитар байх вэ шлэр үүтэй вэ? Байгаагүй. Ванжин гитар байсан. Банжо байсан. А банжо байсан. Аа тийм. Гэхдээ манайд бол юу ч байхгүй шүү. Нэг ч багч тэр саксофон тэр гэж бид нар нэрийг хэлж чадахгүй. А үнэн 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 тийм. Үнэндээ хараагүй карта барьч үзээгүй тийм үл юм. Тэгээд яасан сэргийн голдуу газраас хөгжүүлчдэг авсан. Тэр югаараа одоо их төрхөн оркестр бол гитгэн бүтсэн. Туршаалаар явчих. Ерөнх гэдэг тийм. За тэн дотор харин багшийн сургуулийн дээр гээд нэг үлээвэр хөгжим байсан баг. Жоохон хөгжим. Тэрний хариуцдаг хүн бол одоо манай талигаа чиний хангалын авцунд. Оо тий. Зондон бас их том хэдэн бас хөгжим ялсан байсан гэж. Тэгэл ба тэр хөгжмөөр өдөрдөг тийм турбаа үлээдэг тийм хүн байсан.
гармон тоглодог байсан гэж яриад байдаг үү? Аа тийм л байх. Тэр хүч одоо юм бол юу л хүмүүр үүтэй өндөр сал ол мэрчлээ. Тийм эсвэл бас их хэвээрээс тооцоош. Тийм л байх. Тэгээд одоо харин бол бид нар шиг юу байгааг очиж зундаа бид нар чинь танил намайг цэргийн хөгжимд байхад очно материал авна надаас тоолох юм дээр эдэнд бол юу байгаа гэдэг цэргийн хөгжимд хүч баял байхгүй юм бүргэтэй тийм. Тэр үеийн сургагч маань бол нэг лайлин гэдэг байлаа шүү дээ. Бас нэг хурд байт юм төвхөн цэ. Тэр чин цэргийн хөгжмийн ерөнхий удирдаач байсан тэр Эршитак гэдэгс өмнө. Тэгээд яхаа иймэрхүү замаар гадна татнаас өмсөдөө цуглуулсаар байгаад ерөнхийдөө хөгжмийн бүрдэм үл их амархан бүтсэн. За гаднаас ямар улсаас өгсөн гэдэг зумдигаас Лусан Балтан гэдэг хүнийг авсан. За сайн баяр гэдэг хүн явсан. Бид нар бол тэрнтэй бол багш байсан. Багшийн сургуульд. Сэрод гэдэг хүн явсан. За иймэрхүү маягаар дээр нь одоо хэн ирсэн байгаа юм. Тэр үед одоо залуучууд ордог гэж байсан юм одоо жойчлал мөн сүм тэнд байсан юм да. Согцлма. За за. За. Тэг ерөнхийдөө тэгээ бүтсэн намхай сэрэнгой. Намхай сэрэнгөө хөгжим тоглодог байсан. Намхай сэрэн чинь одоо ийм хүн байхгүй олон мэрэгчлээ. Германд сургуульд өгсчихсэн. Скрипт тоглодог байсан. Аа за. Тэндээ бол коварчи тоглож ирсэн юм лээ. Тэр л шаггүй л ахгүй. Германд коварчи тоглож байд гэдэг чинь. Тэгээд яг нөгөө хэлбэгдээд 20-нд очиход 10 жилээр очиход тэгээд тэрний дуусаа тэгээд гараа тэгээд манайд ирсэн. Мөн 1940 онд цирк түүний дэргэд байгуулагдсан жаз хөгжим гэсэн урлагийн цоо шин хоёр салбар эхэрлэн төрж эжилдэн хөгжсөн төвхтэй. Ариун номын дуу ац хүжийн үнэртэй энхүү жижиг сүмийг циркийн зориултаар засаж ард орныхон цэнгэлийн өргөө болгосон юм. Агаарт дүүлж, алиалын инээлгэж, араатан архирч, ард нь дагшаа найр хөгжим ихшгэлсэн хуучин цирк яхархгүй урлагийн хөгжмийн шин амьсгал авчирч өнөөгийн цэнхэр дээвт циркийн барилга нэгдтэл үзэгч жолон байсгсан юм аа. Энэ маань одоо сүм дугуун хэвээр байлаа шүү дээ энэ барилга маань. Тэнд дотор оршин мэрчлэгтэнүүд дотор нэг том инженер ирсэн. Энийг одоо өөрчлөх. Тэр хүн үзээд зөвшөөрөв. Наа энэ болохгүй нур згсэм нэг шилтэй одоо тэр болохгүй л байсан маань санаанд нь багтаагүй л байлаа. Тэ энийг яаж өгтөр Намхай цэр маань энэ чинь ямжилсан хүн байхгүй юу? Бас зурдаг болохгүй тийм ээ. Энэ одоо дугныг цирк болгох гэдэг одоо тэр манайшаа шин тэр их олон баг багны шаавна гэл ингээд тэр их юу чинь одоо тэгэл Намхай цэр гоо хийсэн. Тэр хооронд бид нар гадуур Ленин клубт тэр энэ тэнд одоо цайтай газар сургуулаа хийдэг байлаа. Тэгэхэд Ленин клуб байсан. Байшаа байсан. Тэр чинь 32 онд өнөлөгсөн. Ингэж яваад 10 сард энэ ашиглалтанд орсон хантай ашиглалтч байхдаа одоо нөгөө багнуудын аваад дугуй мэнэш хийгээд чинкэн стандарт юунаас нэг 2 метрээр дутуу 13 метр байх хэвээр 12 метрийн диаметртай ингэж одоо багтаамч энэ юм л байж л даа. Тэгээд мэнэшний зүүн талд нэг том төмөрх хийсэн. Баруун талд нэг том төмөрх хийсэн. Төлчин. Тэгээд халах галат өгөөний халаалт малаалт юм байна. Тэгээд тэр зүүн талыг л бол циркачо тариуцсан. Акробатын төгөөний тамирынхаа. А баруун тал энэ бол хөгжим. Тэгээд тэгээд начгдуулчихлаа. Тэгж эхэлж байсан юм. Аливаад анхдагч байна гэдэг сайхан. Арднаа базар, нацэг, гомбнор зөвлөлт толгойд усад циркийн сургуульд сурч төгсөж ирснээр их орондоо циркийн сур тавьж түүнтэй зэрэгцэн жаз найрал хөгжим байгуулах болсон юм. Энэ хөгжим 1940 оны 7 сараас 1941 оны 5 сар хүртэл бэлтгэл сургууль хийж 5 сарын 1-нд өөрийн анхны тусгай хөтөлбөр бүхий эстрад концерт бэлтгэн Маршал Чаусын гурван ирүүлж тоглолтоо үзүүлэн өндөр үнэлтийг авсан юм. Энэхүү жаз хөгжмийн тоглолтыг төр засаг нөхөр Чаусынгийн зүгээс ихээхэн дэмжиж байжээ.
цирк джаз гэж одоо тийм синтетик урлаг тэр үед тийм ээ. Тэр бол одоо энэ Ардна Озрого үндэслэн байвал Ардна Озрого өөрөө их музыкальны байсан биз? Энэ чинь нь одоо цирк гэж юу гэхдээ Ардна Озр нацаг гомбогддог гурван хүн хойшоо явсан байгаа юм. Цирк өвчлөж гэдэг байдаг байна. Тэр нь сураад 38 он төгсчихсэн. Тэгэхэд яасан гэ эсрэг 14 гээд алх ял авцсан тийм улс төрийн хэрэгтэн дотор нэг нацгийн маань аа байсан. Улсын баг хурлын нарийн бичгийн дараа лам зов гэдэг одоо вангны аа шүү дээ ванг нацаг аа яа. Тэгээ тэр хүн одоо нацаг бол одоо аавыгаа амиг аварсан юм баг. Тэр хоон тийм сайхан гээд төгсчихсэн. Гээд 10 жилээр цаагаад нөө ялах ялын цагаат гад ингэчихсэн. Тийм бас сайхан юм байгаа шүү дээ. За тэгэл энэ одоо цирк основно одоо үндсэн юу гэх юм бол байгуулах чинь тэр хурагч их нөлөөсөн баг. Анх ингээд таныг одоо нам засгийн шийдвэр хэл байгуулагдсан гэж ойлгож байсан. Маш яруу явах тийм. Тэгээ одоо хэр зэрэг дэмждэг гэсэн та нарыг. Аа тэр одоо юм бол тий энэ мэрэгчлэг гоч юм бол маршал гэж ярьж шүү дээ. Чарлстай болсон л гэх. Тэгэл бүхэн бүтэн. Юу гэсэн бол тэгэж бодохлоор шүү дээ. Маршал бол зүгээр нэг хүн байгаагүй байна. Тэгээ Монголын удирдлагч нь бас нэг хөгжим мэдчихсэн тийм ээ. Бас нэг орчин үеийн хөгжим байх ёстой. Монголд бас нэг тийм урлаг байх ёстой гэдэг бас тэр талаараа бол бас л айхтар анхаарал. Хоосон гоё тий. Хоосон гоё хүн байж тий. Тэр одоо метр чин 40 оны 10 сараас гэж ингэж энэ сургуулийн 41 оны 5 сард хөгжим одоо бие даж тоглох болсон. Тэгэх юм багш одоо энэ маршлыг өөрөөд метр чин нэг мо шавар гэрт тоглож үзүүлээ. Аа маршл бидэнд ямар орн өгсөн гэх. Маршл нь өөрөө бүжгэлдэг байсан уу? Үгүй ээ. Үгүй. Ерөнхийдөө аа тэр та нар тоглож байж штэ. Тэгэхэд ер нь их сонирхол нь сонирхсан. Сонирх тий. Шин тутан байгуулагдсан цирк түүний жааз найр төгжим гэсэн урдгийн хоёр том салбарыг манай нөхцөл байдал тохируулан хөгжүүлж хөл дээр нь зогсоон бэхжүүлэх ажил үүсэт бидний сайн нөхөр зөв толгой дуусын мэрэгжилтэн нөхөд хүч тавин санаа сэтгэл гаргаж чармайн тусласны үрээр тус жааз найр төгжим нь ахар богино хугацаанд зохион байгуулагдаж бие даан тоглож эхэлжээ. Ялангуяа зөвлөлтийн мэрэгжилтэн Галфирин, Лавров, Бибирн нарын бүн тусалцаа тэр үед Монгол байрлаж байсан зөвлөлтийн цэргийн ангиудын хөгжмийн багш хөгжимчд хамтран ажиллаж дэмжиж байсны үрээр энэхүү жаз хөгжим өсөн хөгжиж сонгогддог болон зөвлөлтийн ба Монголын олон шилдэг бүтээлийг тогсоо. Таавал жишээлбэл 40 онд оркестр удирдлаа. Тэрнээс өмнө Монгол дээр ямархуу хөгжмийн тийм орчин үеийн хөгжмийн утгаар би яриад байсан. Одоо шинэгийн юу гэх юм бол тэр цэргийн хөгжимд одоо тэр үедээ нөлөөлчихсэн байна. Орос хөгжтөө би төрөм төлсөн тэр лайлин гэдэг чинь залуухан хоронда тэр хоньны болог энэ төр чинь манай театрт тавьж хад бид нэр тэнд сүүлийн төвсгөлийн үдер нь бас манай хөгжим очи тоглолт байсан. Тэрний аавгаа нэгдэг ч аавгаа тэгээ тэр хоёр чинь одоо тэр 30-ны эскиз хөвчлийг гаргаж өгчээсэн гэж байгаа юм да. Тэгээ ер нь чинь нэг одоо юу юм бол Европ хүчин юм хүмүүс одоо тэр богдын үн тэр нэг кальциумын үн тэр хэдүүлээр хөгжөөсөл бүтэлтэй. Тэг. Шүүлт одоо тэр кальциум чи хүү байсан юм. Нэрлэн кальциум үн тэр дамбруу оркестргээд банч гэсэн нэг тэнд бас прим дуурдаг байсан. Манай энэ рок поп хөгжим гэдгийг би бол одоо танаас таны үеэс улбаатай гэж бодчих. Яг хэвээр ер нь энэ шаасаас л улбаатай. Тэгэхээр энэ уламжилт одоо өнөөдөр залуучууд бол зарим нь 90 онд бараг одоо энэ хүчин үеийн хөгжим чинь бий боллоо гэдэг л үзээд байдаг. Хүчил ярьцгаач гэдэг яах вэ? Тэгээ байж таагүй байна сарба. Энэ олон жил одоо таа бол таны нүдэн дээр маш их олон үе солигдчих байна. Хөгжмийн урсгал хэмнэл одоо их сонирн болж байна. Өнөөдөр одоо таны ач зээнд чинь өөр хөгжим сонсч байна тийм ээ. Ер нь их сонирн санагдана биз? 40 он өнөөдрийн хөгжим аа. Энэ одоо яг соёлтой холбоотой. Аа. Саяа яг шаасгийн өдөр энэ дэр харна нэг юу байгаа юм. Манай хас тасарсан хамбал тэр лувсан балтан. Аа.
юуны дээрхэд шиансны дээрхэд нэг жоохон групп байгуулсан. Бас яг тэр үед параллельно байгуулагдаж байсан одоо 40 хэдэн онд манай хасгарлаадаа тэр цайлд гисэр гот. Тэгээд тэнд одоо яг тэрнийгээ дагаад цаад бол ашиглахгүй тэр юм. Тэгээд тийм юм байгуулагдсан. Шианс ч одоо яг хятад болцоо байх уу? Ер нь хятад монголчууд одоо тэр чинь одоо банзар гэдэг нэг хүн байгаа. Их сургууль багш энэ төрөөс одоо аймэд байгаа тэр. Оо тийм үү. Тий, тэрнийг ч дарсрын гэдэг хүн саахс үлээж хэлээ. Найз ханд гэдэг нэг алдартай өгөн ш. Каташи тэр дуудаг тэр чинь одоо саахс үлээж хэлээ. Одоо энэ балгаж байгаа ш. Тий. Тий. Балгаж үгүй чи эмээ. Аа. Бас өгчим шүү. Батарч. Цаанар саахс үлээд байх. Одоо ингээд монголчууд болж байгаа ш да. Харин нэг төв би үлдэг бондуут гэдэг хожоо үлээжсэн зал нэг тиймэрхүү улсууд. Энэ хөшмөө зохиос Бих хот шүү дээ. Их хотын апос байсан гэж яриад байдаг. Тий. Тий, шаанц байсан. Тий. Аранжировка гэж ярьж штэ. Аа, одоо бол аранжировка бол өөртөө хийчихнэ. Аранжировкыг багш маань хий. Багш хийх бол. Тий. Бид нар тэр үед арай жахан. Арай бодоггүй л байсан гэр. Тий. Тэр яг би нараа нэг юм хөтөл нөгөө нэг тэр ершилтнийх багш юм дээр сэргийн хөгжинд байхдаа хөгжмийн удирдаа чи нэг жилийн курс гэд нэг юм төгссөн. Тэгээ нэг хөгжмийн дараа энэ төрөөс юугаараа төөрөөний уршуудууд гэсэн болоод арай нэг жаахан тэнд дотроо нэг жаахан тиймэрхүү байсан баг та. Ерөнхийдөө л ажилхан сэргийн хөгжимчд байсан. Нэг юм юм би дуулж ирсэн. Мөр дөржгөө энэ төр байсан гэж штэ. Подкаст чинь. Та мөр дөржгөө жоохон бас нэг загинчдаг магинчдаг байсан тал байна уу гээ. Гэхдээ одоо зааян ах юу ах гэдэг чинь. Гэхдээ чи дэрэсөр нэмэж. Тий. Миний хөгжимчлэн болох төр чи болохгүй л хөйлгийн шүү дээ тий. Тий. Чанар сакс үлээж исэн. За. Ер нь бол авиаста байсан биз тэр. Бүр дэрж байгаа одоо. Авиаста ярихгүй. Хончиг сунлаа байсан гэж байна. Хончиг сунлаа чинь одоо өмнөд гоёс. Ирээд нь хотод байсан да малын юм чинь шүү дээ. Уул нэрхүү төгсөн үйл. Тэг бид төч бас 36 оны танилц юм тэгээд тэр бас тийм л байсан шин та тэр жаагад чинь тэр цаагаараа нэг югараач болдго юм тэгээ нэг танилцсан тийм л байсан. Кончиг маань акржан барина. Аа. Тийм. Клавиш тоглох. Аа. Тоглоор бол клавиш тий. Тоглохгүй юу цогцлогоо дуулж эхэлж гээсэн үү тэгэхэд. Тэр юу яасан? Цаавэл бид нар шин тэгээ 10 сар ингээл 41 оны 5 сэрхэд оркестр бие даа тоглож гэлсэн. Тэгэхэд ч л нөгөө цогсон маа цэргийн толгор маа дуулж гэсэн байхгүй галхир мөгч нь тэдний хөрхөштэйх юм бичээл орсортын дуудгаа Монгол дуу энэ төр бичээл нариулаад тэгэл Ленин клуб тэр үедэл одоо Ленин клуб нөгөө юу 17 дугаар армийн клуб гэл одоо юу Афсирэд ордон тэнд байлаа л одоо нөгөө шүүхгүй аюуч нь тэнд энэ төр тоглодөг байсан. Ер нь 1940 оны залуусын чөлөө цагаа өнгөрөх шин соёлд суралцж гоо зүүн хүмүүжил төлөвшөх хоорондын харьцаа бие авчих байдлаар нийтийн бүжгийн танхим бүжгийн хөгжим асар их нөлөөсөн. Та оркестр бол ингээд тоглоод яваад байна. Бас нэг залуу хүн байсан тийм ээ. Сүлөө цагийг өнгөрөх асуудал тийм ээ. Одоо Ленин клубд очиж бүжиг хийдэг байсан шээ. Ямар бүжиг хийдэг байсан шээ. Тэр бүжигийн талаар харин нэг юм юм. Бүжиг явнаа. Тэгэхээр одоо дээр үйл яг сэргийн хөгжмөл явдаг байсан л да энэ танд очиод нэг юухан ахын тоглоод тэгтээ хязгаартай нэг репертуар юуны зохиол явууд бол сайн нэг вальс нэг танго ч юм уу сайн дааны дүссеп энэ төр гэдэг нэг юм байдаг шүү дээ. Ганц нэг полк ч юм уу тийм тоглоод ашаас байг бол гэдэг шал өөр шал өөр шал өөр форм хөгжмөл тоглоод нэг байтгал мэдлийн нэг вальс Вальс Востон, Румба, Румба гэдэг ингээд. Хөөхөр Румба гэж хэлсэн. Тэгээд одоо танк бол ян зүгээр гоё аргентинскэс баскэн гэдэг. 73 өргөн өмдөвсөн. Тий, тэр үед одоо мод давтагдсан гэж дараа нь тийшээ одоо бас дахиад орох гэж. Хэлбэр маягмаа тэрэл байлаа тэр үед чигчний өргөн шууд. Тэр фейсбук ингээд юу таадаг.
бүжгэн дээр байгаа хүмүүс тэгээд чи бас оруудлыг чахгүй дэмжин. Зүгээр нэг юм ирээд энд ингээд байхгүй шүү дээ. Тэр л одоо арай нэг вогт захан цэвэрхэн тийм ганган тэгч хүүхнүүд сайхан харцсууд дамбин нэмгээд нэг сайхан байж үлээ. Хүүчиг тэр бильярд хоёр нөгөө хар малгай жамбал. За тийм хаалттай байдаг. За хар малгай жамбал гэдэг чинь бас их авьяастай хүмүүс гэж соёлтой хүмүүс тэр үгтэй л соёлтой хүмүүс тийм орш хэл мэл гэдэг чинь юм байна. Тэр багш мэрэгчлийн төг хүн байсан. Тэгээд тэр нэг найз арх ухаад. Яа, тэр бүжгэнд гисэн. Яста үжилж өгнө. Бильярд гисэн тавна. Орс бильярд л тоглоно шүү. Тэгээд Америкас гээлэн тий. Тэгээд тэр их бүжгэхийн тагаар нөгөө төчн бас нэг жаахан гिचэн. Тэгэхэд бол бид нар нэг техгүй. Яг нэг их согцлоо уухгүй. Тэгээд нөгөө төч давга хаяга за ёо. Гурван төгрөг байна л гэж бай. Бильярд тоглох гэж байна. Одоох момент гэдэг нэг өдөр чи яваа тэр. Одоогийн төв зүйлийн ард нэг гэдэг юм цааш ач юу вэ шин тэнц одоо. Тэнд бильярд тоглох мөнгөөр. Доорх нь бол мань хүчил зөө инээ талтал гарч ийн. Хочж байна. Нөхчлөө. Тэгээ бас нэг юм тий яваа очиж байна да. Бас бол би юу нэм одоо хожор гэж ярьж цаглах юм байсан. Зөвхөн логтой байхгүй байсан тий. Гэхдээ одоо нэг бийг бодож яаж гүйсэхтэй нэм бацсан барааш гэдэг. Тэр үед арх авлахад хэдэн дөрвөр авах вэ? Дөрвөн хэдэн биш 480 байж байна. Цагаар гэх байна. Цагаар. Цаг манхол чинь цэвэр. Цэвэр. Аа цаг манхол гэж ярьдээ. Тэгээ одоо тэр чинь яг л тэр ах нарын жоролыг гэж юм хэлээ. Одоо нэг их шиг ийм хөлгүй хөлгүй байхгүй шүү. Залуучууд одоо ер нь нэг хэсэг одоо тэр бүжиг бол ер нь Монголд их өгч тэр их гоё гэж хэлдэг байсан шүү. Ярихгүй. Одоо энэ төмөрхөө гээд одоо тэрний өвч шин дээр их шигдэг нэг юм байсан. Улаан сарнаа гээд одоо төмөрхөө манай циркач байсан тий. Аа яа яа мэдээч энэ бүжгэлтэй уусч байсан да тэр үуч. Тэгээд чи тэгээд тодорхой гартгал юм байна да. Чи хүнээр заалахгүй мөртлөө тэгээд хүмүүс бас ингэ чад тэр бүжиг хийдэг уусч чи тэр хөгжим оркестртаа тасчихад. Тэнд бас байж ах чин тэнд очихгүй энэ дээр. Тэр нэг очих нь шүү дээ. Тэгээд бүр тэгээд сурцсан одоо тэр нэг айдан нөхөшөнд нэг шингэцсэн. Тэр манер одоо бүх юм тэгээ тэр цагцч л тий. Тэгээ тэр амьдралын янзрын бас утгатай юмуд байна. Байх байх. Тий. Толгойтой ч одоо тэнд уулзахгүй энд л уулзсан шүү дээ. Гэх мэт байна. Энэ үес манай сэлхийн гадаа дотоод харилцаа өргөжчихийн хэрэгээр Чаас хөгжмийн дэлхийн олон улсын циркийн хөгжмийн найруулан чимглэх арга хэлбэр онол зүй тоглох төвшөнд ойртуулан хөгжүүлэх талаар шин зорилт тавьснаар циркийн номруудыг хөгжмөөр чимглэх явдал илүү нээцтэй болж түүний утга санаа баяжин найруулгын цар хүрээ ардын дунаас сонгогдох хэлбэрийн хөгжмийн зохиолыг төлөхөд тогтож эхэлсэн юм. Хөгжмөн циркт маш их үүрэг гүйцэтгэдэг. Хөгжмөөр номрыг чимглэх төдий биш уг номрын зан төрх агуулга санаа гол сайхныг тодорхойлон үзэгчтэй холбод юм аа. Тэр үед их орны дайм эхэлж байлаа. За тэгээд тэр үеийн Оросын өнгөжим их өөр боллоо. Тэр бол асуу нөлөөсөн дээ манайхаар тийм ээ. Тийм лирик, военный лирик да. Цэрэг дайны сэдв тийм ээ. Тийм зөвөр тэгтээ нэг зөө яг тэр харин юунд бол их нөлөөтэй байсан. Цэргийн хөгжилд тал ихэнх нь гол цаг уулсдаг цоч юм уу хаа юу гэдэг одоо яах вэ одоо үеэр ярих юм бол тийм урам өх урам зориг өх тийм марш гэдэг бол нэг сүрлэг тийм болох тийм марша бурш тийм их талаад энэ төр бол цохоор мохоол энэ төр бол ерөнхийдөө тийм их үү байсан шүү. Монголын шин цагийн эстрад хөгжмийн түүх эхлэхэд шан татсан циркийн джаз хөгжмийн анхны ахмадуудыг өнөөгийн бид хүндлэн дэдэлж явах чартай. 1940 оны джаз хөгжмийн анхны бүрэлдэхүүнд цэргийн хөгжмөс ирсэн Балдан Цэрэн, Давг Осор, Дэмбэрл, Гомб, Ламзуу, Намсра, Гүлгөө, Чойжамц
залуучуудын соёлын орноос ирсэн аюуш, довдун, жүрмэд, цогцлма, багшийн сургуулиас ирсэн сайн баяр, лувсан болдон, өмнө говийн мал эмнэлгээс ирсэн гончих сүмд, тавдугаар сургуулиас ирсэн намсрайжв, зам гүүр барилгын мэрэгчтэн намхаа цэрэнгэдл, авьяас билгээ ард олондоо зориулсан ахмадууд байжээ. Эдгээр хүмүүс дор бүрдээ зохих хэмжээний хөгжмийн мэдлэгтэй, тус бүрдээ нэгээс хоёр хөгжмийн багж эзэмсэж чаддаг байсан учир тусгайлан шалгалт авалгүй хэн ямар хөгжим сонирхож байгаа, хэн бага хугацаанд ямар хөгжмийн багжийг сайн эзэмшиж чадах уу гэдгийг харгалзан шууд шинэ хөгжмийн багж эзэмсэн суралцах ажилдаа орсон байдаг. Энэ л жаз хөгжмөс их сүрээ авсан шинэ маягийн дагшаа хөгжмийн олон хамтлагууд байгуулагдаж, ордсны гитарчдын эрин үе хэлсэн 1960-ад онтой золгуулсан говьятай. Тэр шаанснаас гадна өөр одоо энэ тэнд юунууд байгуулагддаг вэ? Тэрнээс гадна одоо нэг хамшимаар шаанс нэгчэн сүлдээ явж байгаа тэр арт кино театр гэдэгт шилжиж байгаа. 40-од оны үеийн тий очгүй 40-од онд бүр шилдэж сүлд очсон. Хавсан гараа ирсэн. Тий. Тэнд гэсэг хөгжилчд байсан тэр одоо ороод кино гэхдээ өмнө бүжиг тоглодог нэг тийм групп байсан. Тэгээ ер нь одоо той бүртээ ажигсан гэж бол тэр Ултмасынгийн яасан сэтсэг юу л одоо тэгээ тэр чуд болоод явж байгаа энэ Баян Монгол чангалын тэр гэдэг чинь 60 хэдэн онд одоо нэг чим итерчлэг боошод хэдэн хугацаа авч байгаа нэг тийм тэр юу яалаа ш тэрний чим тэр хин чинь л одоо хийсэн тийм юм байдгийг хэлж таараа. Тэгээ миний одоо санд зайд тэгээ тооч гэдэг юм бол тэр Исаак Томаевский тэг л бас манай тэр гэдэг. Тий. Таа бол нэлээ сонсдог байсан болоо. Төвлөгөө явах тийм. Тэдний чинь материал тэр Самасуту хэн хоёр чинь одоо Спас манай тэр чинь чинь ашаас үү бас тэндээ чах муунарт одоо Орос ус чах Европ ус ой гадны соёл энэ гэсэн юм ихтэй шуу хөргөдний ихсэн тиймэрхүү юм ихтэй. Томиевский галхэр мөч хоёр чинь нэг ангийн юм консерватори зүйл бист газар орч даалгавраа хийдэг гэж ярьдаг байсан тийм их найц уу санд уу ирээн үү л даа ирээн үү дандаа ирээн чипс хийдэг чигш ирээн үү чөт их яста тийм шахалс уу тас тэгээ тийм тэгэл гадны материал дандаа тийм дармал нотлууд байсанда одоо шасвик классикл гэдэг нь ярьдаг шүү дээ тэр балууны л тэрний ч одоо метал юм тоглож л хэлсэн ягаад гэхдээ сэргий хөгжинд байсан сууч нота мэддэг нилэн бас зэгсний нөхөн шүү дээ тэр зүгт тийм бас мэдрэмжтэй шүү дээ аа тэгээд бас мэдрэмжтэй тэр дотроос сорын олоод тэгчл байсан баг тийм Одоогоос 66 жилийн өмнө анхны жаз найрал хөгжмөртэй хов заяагаан холбож энийл хөгжмөнд амьдралаа зориулсан давг осоргойг шин цагийн хөгжмийн үндэслэн байгуулагчийн нэг гэдэгтээ үзэгчтэй санал нээсэн баха. Тэр л жаз хөгжмийн бүрэлдэхүүнд ордог саксофон, даралтат хөгжим, банджо, цохур хөгжмийн бүрдэл бол өнөөгийн орок поп хөгжмөнд гол үүрэг гүйцэтгэсээр байна. Давг осоргойн жаз хөгжмөнд битсэн хөгжмийн найруулга манай эстрад урлагийн хөгжмийн найруулга хэрэгчдийн нэгэн үеийнхний гарын авлага болсон. Аливаа хөгжмийн шин урсгал генет бий болдоггүй. Өмнөхөө хөгжүүлэн баяжуулснаар цаг хугацаа даган үе үеэр гарч ирдэг. Дэлхийн орок попын хөгжлийн төвч ийм л байдаг. Монголын өнөөгийн орок поп хөгжмийн хөгжилч тэр л 1940-од оны жаз хөгжмөс улбатай нүнэ. Сэтгэлийн хөөрөлд автаж цаг үеийн түүхэн урсгалаас нэгэхэн хэсгийг нь тасдан авч онцгойлох гэсэнгүй. 1940-од оны цирк жаз хөгжим нь яахарахгүй Монголын ард түмний сэтгэл оюунд тод мөрөн үлдээсэн. Зуун дамжсан мөнхийн аялгуу инхүү ихэснэр өнөөгийн орок попын хөгжлийн төвшөнд хүрсэн талаар бид дараа дараагийн нэвтрүүлгүүдээр өгүүлэх болно. Би нэвтрүүлгээ зуун дамжсан аялгуу гэж нэрлэх гэж байгаа юм цоорлоо. Тэгэхээр тэр зуун дамжаад явж байгаа хүн таа байхгүй. Өнөөдөр 21-р зуун одоо 20-р зуун хоёрын хөгжлийн ялгаа гэж их өөр болохтой юм аа тийм ээ. Тэгэхдээ үндсэн нь нэг л байж байгаа. Тэр одоо их хөгжсөн шүү дээ. Хөгжмийн соёл нь их хөгж, шал өөр болтыг. Одоо энэ юу нь л одоо ихтэй бас нэг хэдэн ахнар маань муухтар байхгүй. Хөгжмөсгийн сургууль гэхэл одоо тэд чинь дандаа зөвлөлтийн мэрэгчлэг мэд байлаа.
тэднээс л бид нар юм авсан шүү дээ. Одоо энэ хүмүүс ч гэсэн сүүлийн үеийн шинэ хунгараад ирлээгийн тэр чинь миний надаас дамжсан юм уу? Та ягаад танаас дамжсан юу ч юм тэмдэлдэг шүү дээ явцгаав үү тэ. Тэгэхээр энэ дэлхийн хөгжим бол юм хүн албатай. Ерөөсө сул шиг гэдэс бол бид нар нөх актер одоо манай Монголын хөгжлийг яргал утгагүй тийм. Ганц нь хүмүүс бүгдээрээ ноот мэдчихсэн. Тийм. Би бол гадагшаа явахдаа ганцхан парчтаар аваад явдаг байсан хэрэгтэй. Ачаал танаа оркестртэй л ажиллана шүү дээ. Аа ганцхан жаахан яах хүмүүс нөгөө Монгол ан шин мэн шиг характер л дээр л ажиллана. Бусдын нь таа ч зөвөр чим ингээд л үгүй шүү дээ. Тавгасруу одоо чи ингээд оркестр байж байна тийм ээ. Олсогч нөгөө саксофонист одоо трубач энэ шиг одоо бэлтгэдэг тийм систем хэзээ яг бүрлэж ирсэн. Яаж одоо та оркестр шинэ үжимчдэр энийг ер нь дагалдан гэж байна. Дагалдан гэж. Тий. Авиаста залууч. Аа тэгэлгүй яхам бас юухан хайхан гатралдаг одоо өөрөө сонирхолтой тийм хүмүүсүүдийг аваад тэгэл сургана. Аа сүүлийн үед бол яхаа харин 61-2 онд хөвчин бүчгийн сургууль дээр нэг хэдэн сар саксофон заасан. Аа за. Тэгэхэд зөвлөлтийн мэрэгчлэлтэн Эдуард Александр Ёч Илоян гэдэг хүн. Өөрөө саксофон. Армянин. Армянин. Манай энэ өвчмийн ер нь багш нар их олон армянууд байсан байдаг юм гэдэг шээ. Баяш шүү дээ. Баяш шүү дээ. Тэр одоо нөгөө хэн интергээд тэр жахт скрипкний биш. Ер нь одоо шүүлийн үед бол яхад тэгэл өвчм бүжиг маань бас их юм ийж өгсөн шүү. Тэ. Аяас на нөгөө чогдөг гэж байла. Тэр ч одоо кларнет гэдэг ч одоо кларнет үлээд хүм бол саксиг бол манитл сурсан шүү дээ. Дороо сурсан юм. Тэгэл тийм их тийм үйлдэлтэй. Тэгэл авьяастаа хүнчээ дороо сурдаг юм да. Та тэгээ циркийн анхны дагшаа найрлагч юм удирдах шиж дараа нь хаана хаана? Хаана хаана цирк гэж ирдэл. Ерөөсөн тэгэл. Хаашаа цайд. Бас л сонин амьдралтай байсан. Нэг яриад явах юм байдгүй юм ерөөсөө. Гэхдээ яриад явах юм байдгүй биш. Энэ хайлцгийн дотор байгаа чиг. Бас сонин юм байна. Асар сонин юм. Тав басруу одоо нас шүүдэр хэдтэй болж байна та. За ер нь гогшин хүн асаа хэлдэггүй юм лээ. Нөгөө юм л хуу яадаг гэдэг шиг тийм. Одоо энэ жил 85 л өрч. 85 өрч. Байгуу та. Сэтгэж хол өрч. Тэ. Тэгэхээр болоогүй байна. Болоогүй. Сайхан байлаа гэдэг шиг тийм. Энэ хөгжим ер нь хүнийг их тийм залуу байлгадаг гэж би боддгийн. Та магадгүй л нөлөөлгөл бах. Тэхээс арахгүй. Юурын зөвхөн хөгжүүлж орлог хүнийг урлаг тийм ээ. Өөд татчих санаа сэтгэлээр. Жаахан тэмэрхүү байхгүй бол чи та битэл яа тэн дээр гарах юм бэ? Тэгээ би бол одоо дандаа залуучуудтай ажиллаж байсан. 10 хэдэн 20 хэдэн насны хооронд. Тэгээд би ч одоо өөрөө хөгжүүлэгсэн тэдний шиг байх хэрэгтэй үү? Цагаар шингээх үед. Бусдараа чаддгүй юм хэдэ? Тэгж үйл би тантай ажиллаж шүү дээ. Тэгэхгүй л өөрийнхөө гоцтгээ тэгвэл та чи надад юм хийчихгүй. Тэгвэл энэ шүү дээ хаа. За ингээд ирэхэн үзэгчтэй рок pop хөгжим сонирхч залуучуудаа өнөөдөр би энэ цувралынхаа анхны нэгтрүүлгийг рок pop Монголын рок pop урлагийн шинхэн зарлмаас хийцэг давуу гасруугаар та бүхнийг уулзлаа. Давуу гасруугаар та 100 дамжсан аялууг өнөөдөр таны анх дуурайсан аялууд уулсаар байна. Таны одоо уран бүтээл энэ дуусахгүй айлгууд дахиад гой гой ноот гарч ирээсэ гэмээн өрөөж энэ нэвтрүүлгээ дуусгая гэж бодлоо.